За сайн байцгаана уу? Миний 3 дахь подкаст эхэлж байна. За энэ подкаст дээрээ би компьютерийн нэр томьёоны аль бие усны орчуулаг болон одоо тэдний хэрэглэгдэж байгаа одоогийн олон нийтийн хэрэглэж байгаа буруу хувилбарын тухай маш сонирхолтой судалгаа хийснэ би танилцуулах болно. Би эхлээд энэ судалгаа хийснэ. Тэгээд ямар төлөвчөг ашигласнаа, тэгээд судалгааныхаа бичвэр хийсэн бичиж дүгнэлт хийсэн бичвэр ихийг танилцуулах болно. Тэгээд энэ тухай үзүүд бодлоо бас нэмж та бүхэнд ямар нэгэн урайлаг хамгийн сүүлд нь хэлхийг хүсэж байна. За би судалгаагаа ингэж нэрлсэн. Компьютерийн хард диск вирустэд антивирус даунлоадж байна гэд. Би нэг яаж гарчих нь олсон байг бол нөгөө шинэ үеийн хошин шиг байдаг да. Нөгөө бүрэгд хамгаалагч нар уулздаг ингээ. Тэгээд Сүхбаатар аймагаас ирсэн боёо одоо шинэ үеийн боёо гэд. Одоо Монгол хэл бол одоо баг айгүй сонирн болчлоо. Одоо энэ өгүүлбэрт ерөөсөө Монгол үг байхгүй байна гэд. Нөгөө Улсын дөр бүжгийн эдмийн театрын билетийн касанд ойчрилж гин гэдэг. Тэгээд тиймэрхүү хошин шогийн өгнөөдөөс би санаа аваад компьютерийн хард диск вирустэд антивирус даунлоадж байна гэж би нэрлсэн. Тэгэд гол нь би 21-р зуунд яг одоо орчин үед мэдээлэл харилцаа холбооны технологи маш их хөгжиж байгаа хүн болгон хэрэглэж байгаа үед монгол хэл маань одоо компьютерийн энэ хэлтэй маш их холион бантан болж байна. Одоо энэ мэдээлэл харилцаа холбооны технологийн орчуулаг өгнүүд байдаг атал эдрийг мэдхгүй байгааг би одоо баг зэргийн шүүмжилж энд жоохон харамсаж байгаа. За тэгэр юу тунд би судалгааныхаа хамгийн гол баримт болох тооцоолуурын англ, орос, монгол нэр томьёоны товч тайлбар тойл гэсэн нэртэй ийм тойл бичиг ном имхэтгэлийг ашиглаж байгаа. Тэгээ энэ тойл бичгийн тухай гэвэл хэл шинжлэл нэр томьёоны төрлийн тойл бичиг дээрэс нь 2000 оны 7 сарын 18-нд хэвлэгдсэн, Улаанбаатар хотод хэвлэгдсэн. Өөрөөр хэлбэл яг энэ мянганд яг эхлэх үеэр хэвлэгдсэн буюу энэ мянган жилд хэрэглэгдэх тийм үнтэй тойл бичиг гэж би сайшааж байгаа. Зохиогчдын хувьд нөгөө монгол хэлний алдартай агш Чойл Увсан Жавга, тэгээд Аварзад, Аюш Гамболт, Луу Дармабол гэд гих мэт олон хүмүүс байна. Энд бол англ, орос, монгол гэд гурван хэлээр орчуулж байгаа учраас нэлээ олон баг хүмүүс хамтарсан байна. За эрхэлсэн байгууллагын хувьд шинжлэх ухааны академи хэл шинжлэлийн хүрээлэнгээс эрхэлсэн байна. Тэгээд нийт 1023 толгой өгтөө 130 хуудастай тийм номнос ингэж баримт болгож авч байна. Гэтэ энэ номны хамгийн гол таалагдж байгаа хэсэг нь юу вэ гэвэл үндэсний бичгээр бас үг болгоно бичсэн байгаа юм. Тэгэхээр над маш их таалагдж байгаа. За юун төрөнд би судалгааныхаа тухай хэлээ л та. Миний судалгаа бол ингээд нэр нь бол би тэрөөр хэлсэн тийм ээ. Компьютерийн нэр томьёо аль бие усны орчуулга болон тэдгээрийн хэрэглэгдэх нийтийн буруу хувилбар нэлийн орт нэртэй байгаа. Шинжлэх ухааны бичвэр ихийн нэр нь компьютерийн хард диск вирустэй антивирус даунлоадж ингээд. Тэгээд тухайн тойл бичгнээс би 1000 хэдэн толгой үнээс ердийн 50 үг сонгож авсан байгаа. Энэ яг хамгийн нийтийн хэрэглээний үгс байгаа. Учир нь компьютерийн яг нарийн программын өгнүүдийг бол яг олон нийт хэрэглэдэггүй шүү дээ. Тийм учраас яг өдөр тутам хэрэглэдэг 50 өгнүүдийг сонгосон байгаа. За тэгээд судалгаанда би яг англ, монгол хэл гэсэн хоёр хэсгийг авсан. Орос хэлийг би нэг сонгоогүй. Яг л бас орос хэл мэдэхгүй учраас. За тэгээд дээрэс нь хүмүүсийн яг одоо өнөөдөр яг юу гэж буруу хэрэглэж байгааг нь би олж судалж байгаа. Тэнгүүт яг хамгийн гол зорилго нь юу вэ гэвэл орчин үеийн хүмүүсийн нийт массын хэрэглээ нь аль бие усны орчуулгаас ямар ялгаатай байгааг ямар өөрчлөлт байгааг олж тогтоох зорилготой. Өөрөөр хэлбэл монгол хэлний багш нар одоо мэдээлэл харилцаа холбооны технологийн судлаач нар нийлээд ингээд орчуулчихсан өгнүүдийг яагаад олон нийт хэрэглэхгүй байгаа юм бэ гэсэн л
санаатай. Тэгэхээр юун түрүүнд би судалгаанд хэрэглэсэн үндсэн 50 үгээ хэлмээр нь л да. Тэгчээд дараа нь шинжлэх ухааны бичвэр ихээ уншаад хамгийн сүүлд нь өөрийнхөө үзэл бодлоо дээрээс нь дахиад нэмж хэлээд тэгээд та бүхэнд багхан зэргийн уриалга хэлмээр байна. За тэгээд нийт 50 үгээ англи хэл, монгол хэл, тэгээд нийтийн хэрэглээ гэж 3 судалж байгаа юм. За би яг эхнээс ингээд уншаад явъя л да. 50 үг нэх олон үг биш штэ. За эхлье. Active program гэдэг нь идэвхтэй хөтөлбөр гэж нэрлсэн байхад хүмүүс идэвхтэй хэрэглүүр гэж одоо хэрэглэж байгаа. Adapter гэдэг зохицуулуур гэж орчуулсан байтал одоо нийтийн хэрэглээ adapter гэж хэрэглэж байгаа. За би яг ингээд 3 үгээр явъя. Address хаяг, цахим хаяг. Algorithm дүрмлэл, үйлдэлийн дараалал. Barcode зурцсан тохиолбор, barcode. Calculator тооцоор, тооны машин. Cancel дуусгах, цуцлах. Card хэвлэмэл хавтан, card. Clear арилгах, арилгах. Clock цаглуур, цаг. Code тохиолбор, code. Computer network тооцоолуурын сүлжээ, интернет сүлжээ. Connection хэлхээ холбоо, холбоо. Controller удирдуур, удирдахч. Counter тоолуур, тоолуур. Cursor курсор, курсор. Data data мэдээ, data. Digital тон, тон. Display гаргуур, дилгэц. Driver хөтлөөр, driver. Error алдаа, алдаа. File хураал, file. Hard disk хатуу зэрэмцэгт хуримтлуур, hard disk. Information мэдээлэл, мэдээлэл. Keyboard товхос, keyboard. Кило мянг, мянг. Language хэл, хэл. Log бүртгэл, бүртгэл. Memory device санах төхөөрөмж, санах ой. Object оногдохгүй, object. Printer хэвлэгч, printer. Program хөтөлбөр, program. Register бүртгүүр, бүртгэл. Request ирэлт, хүсэлт. Section хэсэглээс, хэсэг. Signal дохио, сигнал. Subscriber захиалагч, захиалагч. System тогтолцоо, system. Translation хөрвүүлэл, орчуулал. Vector сумалч, vector. Video дүрс, video. Zero divide тэг тувах, тэг тувах. За ингээд 50 үг зарим маш сонирхолтой орчуулгатай байна. Одоо жишээлбэл register гэдэг бүртгүүр гэж юм, object гэдэг оногдохгүй гэж юм. За тэгээд бид нар хизээч hard disk-ийг хатуу зэрэмцэгт хуримтлуур гэж хэлж байгаагүй тийм ээ. Хатуу зэрэмцэгт хуримтлуур гэж орчуулсан байх шүү дээ. Тэгэхэд за баг хинч мэдэхгүй дээ энийг хатуу зэрэмцэгт хуримтлуур гэж. Тэгээд та одоо computer land руу очоод одоо computer хөдөлж авахынхаа өн ахаа энэ хатуу зэрэмцэгт хуримтлуур нь хэр багтаамжтай вэ гэнгөө тэр хүн ёстой ойлгохгүй дээ. Чи одоо юу яриад байна? Би чи өвөр Монгол юм аа гэж баг асах үйс. За тэгэхээр нэлээд олон өгнүүдийн орчуулгыг нь маш буруу хэрэглэсэн байна. Эсвэл зарим орчуулгын одоо яг хамгийн сүүлийн нөхцөлийн өөрчлөлт хэрэглэж байна. Одоо жишээлбэл controller гэдэг үгийг удирдуур гэж орчуулсан байтал бид нэр удирдахч гэж, удирдлагч гэж орчуулж байгаа тийм ээ. За эсвэл зарим үгнүүдийг хассан байна. Connection гэдэг хэлхээ холбоо гэх юм гэтэл бид нэр холбоо гэж хэрэглэж байгаа. За тэгээд бас barcode гэдэг үгийг
зурдсан тохиолбор гэж орчуулсан байна. А гэтэл бид нар бол энийг зөвхөн баркод баркод гэдэг болсон шүү дээ. Зурдсан тохиолбор байх нь шүү дээ. Тэгээд үйлдэлийн дараалал буюу алгоритмыг уг нь ол дүрмлэл гэж орчуулсан байна. За тэгээд энэ мэтчил нь яг 50 үгнээс би яг 5 хуваасан байгаа. Ямар 5 хууль одоо 5 бүлэгт орсон байгвал за эхний бүлэг нь олон нийт зөв орчуулгаар нь хэрэгжилж байгаа үгнүүд 18 үг байна. Одоо яг яаж орчуулсан? Яг тэрүүгээр одоо бид нэр ашиглаж байгаа. 18 үг байна. Талтай хөрөхгүй. За дараагийн бүлэг нь олон нийт нэг үгийг нэмж эсвэл хасаж хэрэгжилж байгаа 3 үг байна. За олон нийт эрс ялгаатай үгээр хэрэгжилж байгаа. Одоо шал өөр үг гэсэн. За яг 22 үг байна. За бараг талтай хүрэх шахан байна тийм ээ. За дараагийнх нь дагвар нэмж байгаа эсвэл хасаж хэрэгжилж байгаа. Одоо нөхцөлийг өөрчилсөн. Одоо нөхцөлийг хасаж эсвэл нэмсэн 4 үг. Олон нийт холбоо үгийн нэг үгийн сольсон 3 үг байна. Ингээд нийт 50 үгний ихэнх нь ингээд хүмүүсийн буруу хэрэглэлийг харуулж байна. А яг зөв хэрэглэж байгаа нь 18 үг. Тэгээ өөрөөр хэлбэл нийт 32 үгийг буруу хэрэглэж байна. Буруу хэрэглэхдээ үгийн эрс ялгаатай үгээр сольсон байна, эсвэл үг нэмж хассан байна, эсвэл дагуурын сольж хэрэглэж байна. Энэ судалгаа хийчихэд би шинжлэх ухааны нэг бичвэр их бичсэн. Тэгээд энэ тухай уншиж өгмөр байна. Компьютерийн хард диск вирустэй антивирус даунлоадж байна. 21-р зуунд хүмүүсийн харилцаанд мэдээлэл харилцааны холбооны технологи яалцгүй их ярддаг болсон байна. Бараг чөлөө цаг бүртээ гар утас компьютер хөвлөж харагдах юм. Хүний амьдралтаа ингэж холбогдсон учраас яринд нь үргэлж энэ салбарын өнөд ордог болжээ. Хошин урлагийн шинэ үе хамтлагын нэгэн үзүүлбэр дээр компьютерийн хард диск вирусэд антивирус даунлоадж байна гэж гардаг. Энэ үгдбэрийн гишүүн бүрэн хариу үг байх юм. За яг хөө Монгол хэлний дагуу нөхцөлөөр хувирсан болохоор ямар ч хүн сонсоод ойлгоно. А гэтэл эдгээр хилэн зөвшөөрөхгүй ийм хурц сэлэлттэй хариугийг утаг төгсөө орчуулж болохгүй гэж үг. Энэ тухай эрт судалснаа та бүгд мэдээллээ. Дээр дурдсан өгүүлбэр бол мэдээлэл харилцааны холбооны технологийн нэр томьёо хариу өгнөдөөс бүтсэн байгаа юм. Иймээс уус салбарын үгийг судлахын тулд шинжлэх ухааны академи хэл шинжлэх ухааныас эхлэн гаргасан профессор Чойл Увсанжавийн удирдсан зохиолчдын 2000 онд хэвлүүлсэн тооцоолоорын англи, орос, монгол нэр томьёоны товч тайлбар толгисон гайхамшигт номыг сонглоо. Нийт 1023 толгой өгтэй тойл бичгээс юуны төрөнд нийтийн ашигладаг түгээмэл үгсийг А-аас нь эхлүүлэн дуустал бичгэд нийт 50 үгс ялгарлаа. Үлдсэн 973 үгс нь нарийн мэржлийн үгс байсан тул төр орхисон билээ. За түүж явсан 50 үгийнхаа англ монгол хэл дээр орчуулгыг бичээд хартал миний хизээч харж байгааг өнөөд байлаа. Тэднийг олон нийт өөр үгээр хэрэглэдэг гэдгийг ойлгоод би бүхний хилж залсан буруу хувилбарыг бас араас нь дагуулж бичлээ. Гайхалтай зүйл харагдах нь тэр. 50 үгийн бараг тал нь ямар орчуулгатайг олон нийт мэддэггүй маш өөр үгээр хэрэглэдэг байсан байна. Бас 50 үгийн 10 үг нь баг зэрэг өөрчлөлттэй байлаа. Үнд үг нэмэгдэх, хасагдах, нөхцөл эсвэл дагуур солигдох зэрэг өөрчлөлт байна. За жишээ бол active program гэдэг нь идэвхт хөтөлбөр гэсэн орчуулгатай байтал олон нийт идэвхт хэрэглүүр controller буюу удирдуурыг хүмүүс удирдагч буюу одоо уур гэсэн дагуурыг нь ихч болгон ашигладаг байна. Үлдсэн 18 үгийг зөв орчуулгаар нь хэрэглэх нь сайшаалтай боловч уг 18-ийн 2 үгийг манай тойл бичгийн зохиолч доктор орчуулж чадаагүй байна. Тэр 2 үг нь automate буюу автомат, курсор буюу курсор юм. Үүнээс 50 үгийн 48 нь албан ёсны монгол хэл дээрх орчуулгатай түүний тал хувийг нь хүмүүс мэддэггүй гэж дүгнэж болох нь. Хүмүүсийн мэддэг үгнүүдээс жишээ бол адаптер зохицуулалтуур, алгоритм, дүрмлэл, баркод, зурдсан тохиолбор, код тохиолбор, дисплей, гаргуур, файл, хурааж,
keyboard, тавхас, object, оногдхой, vector, сумалж гих зэрэг байна. Харин энэ үгсийг олон нийт ингэж буур хэлдэг: adapter, үйлчлийн дараалал, barcode, code, дэлгэц, file, гар, object, vector. Монгол орчуулга нь байдал яагаад өөр үг хариугаар хэрэглэх нь хэрэгжилж байгаа юм бэ? Яг энэ нь дургуй хөргмээр байгаа биз? Дээр дурдсан 50-22 үгийг орчуулж чадаагүй. А нөгөө талаас эдгээр хариугсыг 96% нь монголоор орчуулагдсан байна гэж ойлгож болно. Ийм байхад миний ихэнд хэлсэн өгүүлбэрийг тооцоолорын хатуу зэрэнцэг төрөмтлөөр хордоод хорны эсрэг бэлтгэл суулгаж байна гэж орчуулж болох нэ. Өмнөхөөс илүү зөөлөн хэлэх нь амар болж байгаа тэр. Эцэст нь хэлэхэд хэсэг хайр нэр томьёоны бараг бүгдийг нь 96% нь утаг төгсөө орчуулсан байсан байна. Олон нийт минь одоо албан ёсны орчуулсан хувилбарыг сайн мэдэрч ашигладаг болоосой. За яг ингэж 2018 оны 11 сарын 25-нд би биччихсэн байна. 11-р ангийнхаа Монгол хэлнийхаа гэрийн даалгаврт. За тэгвэл тун утгагүй би яг өөрийнхөө одоо 2020 оны 1 сарын энэ нэг өдөр бодож байгаа бодлоо хэлэх болно. За тэгэхээр ингээд монгол хэл одоо хайр өгнүүд ингээд монгол хэлэнд орчуулагдсан байтал ашиглаж байгаа маш харамсалтай байгаамаа. Одоо компьютер гэж бид нэр хэлж болно л та хин ч ойлгомжтой гэхтээ тэрнээс илүү цахим бэр эсвэл нөгөө тооцоолуур гэж хэрэглэвэл илүү монголлог монголцог сонсогдно л та. Тэгээд магадгүй өнөөдөр энэ үгийг өөрчлөөд яг монгол орчуулгаар хэрэглээгээд нэг тийм их үр дүн харагдахгүй л дээ. Угаасаа гадаадаар англи хэлээч хүмүүс ойлгох юм чинь. А харин гадаад хэлбэр нь орчуулаагүй хэлбэр нь ашиглаад байвал яг энэ шиг бусад салбарын үгнүүд эсвэл бидний зүгээр л амьдралтаа өдөр тутам хэрэглэдэг компьютерийн одоо мэдээлэл харилцаа холбооны технологийн бус үгнүүд ч гэсэн ингэж гадаадшаад харшаад байвал яг хөөе. Ингэвэл өнөөх хүмүүсийн яриад байгаа монгол хэлний үсд хаяал эхлэн шүү дээ. За тэгэхээр мэдээлэл харилцаа холбооны технологи мэдээж биднийг үхэх хүртэл маш их хөгжир. Бид нэр угаасаа мэдээлэл харилцааны холбооны технологи дунд л төрсөн одоо ч дунд нь амьдарч байгаа ирээдүйд ч үх болно. Тийм учраас яг насан эцлэх хүртлээ аль болох хариу өгнүүдийг баг хэрэглээрэй. Тэгээд хэрэв та азтай байвал энэ номыг олоод эсвэл та бас иймэрхүү номыг хин нэгэн дахиж хэвлэж хийвэл бүр сайн л үз. Тэгээд та ямар ч гэсэн монгол хэлний орчуулга байдаг өгнүүдийг орчуулгыг хэрэглэж яваарай. Тэгэхгүй бол хариу өгний асуудал улам л ойрт болно гэсэн үг. Би яг энэ тухай л энэ подкастнда хэлхийг хүсэж байна. За баярлаа. Баяртай.